2012 оны 1 сар чиг санагдж байна. Нийтийн албан, нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс үрсэн сэргийлэх гэж маш чухал хууль батлагдсан. Тэгэхээр энэ хуулийн гол зорилго бол ерөөсөө авилга гарахаас үрсэн сэргийлэх ийм зорилготой хууль. Авилга гэж юу вэ гэхээр нийтийн одоо эрх мэдлийг нийтийн ашиг сонирхлын төлөө зарцуулах ёстой байтал тэрийг хувийнхаа ашиг сонирхлыг хангахад зарцуулж байгаа явдлыг хамгийн өргөн утгаар нь авилга гэж хэлж болно. Тэгэхээр ийм авилга үүсгэхээс сэргийлж бол яах вэ гэхээр энэ ашиг сонирхлын зөрчлийн эсрэг хуульд бол одоо төрийн албан хаагч нь шударга байна, тэгш байна, хариуцлагатай байна, гих мэтлийн суурь зарчмуудыг нь зааж өгөөд энэ зарчмуудыг ноцтой зөрчиж байгаа тэр тохиол зөрчиж байгаа болон зөрчих эрсдэлтэй тэр тохиолдлуудыг нь хоригдж хязгаарласан ийм олон зохицуултууд энэ хуульд орсон. Гэтэл 2017 оны 12 сарын 7-нд энэ хуульд бол нэмэлт өөрчлөлт оруулахдаа саяын чухал зохицуултуудын заримыг нь одоо хүчингүй болгосон ийм одоо хууль батлагдсан юм байна. Тэгээд жишээлх юм бол авилгын ашиг сонирхлын зөрчлийн эсрэг хуулийн 23-ын 7-д нийтийн албанд нэр дэвшигч нь тухайн албан томилогдсоноор илт ашиг сонирхлын зөрчилтөө гэдэг нь тогтоогдох юм бол тэр хүнийг одоо томилох эрх бүхий одоо байгуулах албан тушаалтанд томилохоос татгалзах үүрэгтэй гэж одоо заасан ийм зохицуулт одоо үйлчилж ирсэн. Энийг хүчингү болгосон юм байна.